Ngai khaltaan tiig gadarshnes. Эх орны үйлдвэр үндэсний брэнд газар шимэн 1990 онд үү таалгаа нээж ард олондоо нийтдээ налаа төрлийн нэрийн бүтээгдэхүүнээ хүргээ зогсохгүй Монгол төрнийхээ хүндэтгэлийг хүлээсэн үндэсний брэнд болж чадсан билээ. Бидний туйлын зорилго хүнээ дээдлэн эрүүл чанартай хүнс үйлдвэрлэгч, шинийг санаачлагч, тогтвортой хөгжлийг хэрэгжүүлэгч компани байх өгөөд дэлхийдээ энэ зэрэгцүүс үндэсний үйлдвэр байх болно. Сайн байцгаана уу. Компанийнхаа нийт хамт олондоо энэ арай мэндийг хүргэж, энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. 2018 онд манай компани дээд удирдлагаас компанийн одоо доктортой хөгжлийг хангах компанийнхаа алсын хараа эрхэм зорилготой хүрэхэд одоо чухал одоо төлөвлөгөө болох чухал нэмэр болох стратеги шийдвэр гаргасан олон улсад одоо амжилттай хэрэгжиж ирсэн олон улсын чанарын удирдлагын менежментийн тогтолцооны ISO 9001 мөн хүнсний аюулгүй байдлын менежментийн тогтолцоо буюу хүнсний үйл ажиллагаа эрхлэгчдэд тавигдах шаардлага олон улсын 22000 стандартыг хэрэгжүүлэх ийм шийдвэрийг гаргасан байдаг. За энэ чухал стратеги шийдвэртэй зэрэгцээд 2018 онд манай компани олон улсын GMP стандарт буюу үйлдвэрлэлийн зохистой дадлагэд хүнсний үйлдвэрлэл эрхлэгчдэд тавигддаг энэ олон улсын ийм стандарт байдаг. За энэ стандартын шаардлагад нийцсэн барилга байгууламжид тавигдах шаардлага болон тоног төхөөрөмжөд нь тавигдах шаардлагад нийцсэн үйлдвэрлэлийн барилга байгууламж мөн хог хаягдлын менежмент, хог хаягдлаа хэрхэн зайлуулахын, хаягдлын усаа хэрхэн зайлуулахын гэд энэ бүх шаардлагуудыг тогтоож өгсөн энэ олон улсын стандартын шаардлагад нийцсэн үйлдвэрлэлийн барилга байгууламж, түүхий эдийн агуулах, бэлэн бүтээгдэхүүний агуулах, за мөн дотоод танилтын лаборатори Ops гэсэн одоо үйлдвэрийн барилга байгууламжийг бүрэн цогцоор нь ашиглалтанд оруулсан бас бидний энэ хоёр стандартыг одоо хэрэгжүүлэхэд одоо маш том түлхэц болж өгсөн. 2022 он хүртэлгийн хугацаанд манай хамт олон чанарыг бид нэр бүхэл төвшөнд амжилттай удирдах хэрэгжүүлж хамт олноороо бид чанарын менежментийн тогтолцооны 9001 стандарт болон хүнсний аюулгүй байдлын менежментийн тогтолцооны 22000 стандартыг амжилттай хэрэгжүүлээд зогсохгүй үйл ажиллагаанда одоо бүрэн төлөвшүүлж чанартай бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд түргэхээс гадна байгууллагынхаа дээд удирдлага болон байгуулгын нийт хамт олон ажилчид хэрэглэгчдийнхээ сэтгэл ханамжид нийцсэн ийм хэмжээний төртөл бид нар чанараа удирдах чадж байна. Энэ компани нийт хамт олны оролцоо, мэдлэг, ур чадвар та бүхний маань хичээл зүтгэл энд нэгт шингэсэн нэгт уялдаа холбоотой байсан шүү. Эх орныхоо хөгжиж цэцгэлд хойнонд оролцоно. Олон сайхан гэрүүл хийгээд 500 гаруй залуусыг ажлын байраа хангаж аваа шилдэг байгуулга юм аа. Эрхэм хамт олон болон энэ байгуулгын тулг багнан болсон удирдлагууд бидний сонгон хэрэгэлдэг монголчууд шин оны баярын мэндийг хүргэе. Тэгээ бид 2021 оны 12 сард бид нэр одоо хоёр дахь удаага амжилттай баталгаажуулсан байгаа.
За ингээд энэ бүхэн маань одоо та бүгдийн маань хүч хөдөлмөр, хичээл зүтгэл, авьяас ур чадвар бүхэн шингэсэн шүү гэдгийг бас та бүхэндээ хэлэхэд таатай байна. Тэгээд та бүхэндээ эх ондоо илүү их амжилттай байж, илүү одоо бүтээмжтэй, үр өгөөжтэй, үр ашигтай, шин санаагаар дүүрэн ийм онжил байгаасай гэж одоо хүсэж байна. Монгол улсынхаа үндэсний салбар жинтэй өвнөмөр оруулж байгаа газар шимийн нийт хамт олондоо баярын мэнд хүргэе. Хэдийгээр улс орны эдийн засаг хүндхэн, хэрэглэгчдийн маань худалдаа авах чадвар тархан байгаа ч манай компани борлуулалт маркетингийн албаны нийт ажиллагсан маань тус бүрийн хичээнгүлэн ажиллаж өнгөрсөн жилийнхээ борлуулалтын өсөлтийг хадгалж компанийхаа хөгжил дэвшилт хувь нэмэр оруулж байгаадаа баяртай байна. Ингээд та бүхэндээ ирж буй шинэ оны мэндийг хүргэе. Сайхан баярлалаа. 2022 онд шимт нухш 5 шин бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж худалдаандаа гаргалаа. Компанийхаа нийт ажилчдаа шинэ оны гал халуун мэндийг дэвшүүлье. Сас ширхэгийн тоогоор хайр бэлгэлээ, цагаан сүний өнгөтэй итгэл бэлгэлээ, ам саадл бэлхэм, ас жаргал бэлгэлээ, эрхэм хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргэе. За сайн бацхан уу, газар шим үйлдвэрийн хамт олоо. 2022 он болвол цар тахал дэлхий даяар хүндэрсэн хөрш орнууд хил одоо 20 тогтоосон дайн одоо самуун дэгдээсэн маш хүнд жил байлаа. Оны эхэнд бол компани маань шил баглаа бод түүхэд материал тасалтаж үйлдвэр бараг зогцохтой хүрсэн ийм хэцүү үе цаг үе тохиолдсон. Манай компани төдийгүй нийт хүн төрөлхтөнд нь одоо ийм амрын сорилттой хүн тулгарсан. Гэхдээ бид манай хамт олон энэ хүнд цаг үеийг амжилттай даван туулж 2022 онд хийхээр төлөвлөсөн ажлуудаа ерөнхийдөө бүрэн дүүрэн хийж хэрэгжүүлж ард нь гарч байна. 2022 онд манай компанидэр Монгол улсын ерөнхийлөгч хүрлсэх айлчлал нэрсэн манай хамт олны уран зоргийг хэрэгэсэн сайхан үйл явдал болсон. 2022 он бол компани өмнө шин зорилт, шин шатанд, шин гараан дээр гарах одоо суурийг тавьсан, өөрчлөлтөө эхлэлийг тавьсан үр дүнтэй сайхан жил боллоо. Энэ бүхнийг амжилттай даван туулсан хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргэж та бүхэндээ ирж байгаа ондоо эрүүл саруул, аз жаргалтай, хөдлөмөр бүтээлдээ өндөр амжилттай байхыг хүсэн өрөөё. За та бүхэндээ шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Ивэн хүчтэй бүхий л он жилүүдэд дэвшхийн сэлтэй бидний мөнхийн бахархал газар шимээ эрхэм хамт олондоо морилн ирж буй шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Та бүхэндээ морилн ирж буй шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Гайхалтай амтыг газар шимээс.